бичээ. Сайхан залуу. Чигүй штэ. За сайн байцгаана уу? Энэ бол миний нууцаар эхлүүлж байгаа влог. А манай нөгөө нь ер нь бол миний камерт ямар ч бодохгүйгээр үгүй лөө гэсэн өөр бодоо. Витамин Б карал дээр ирээд ямар хуу зүйл үзээд ямар сэтгэлтэй байгааг нь та бүхэндээ ёстой шүүлтүүгүйгээр фильтрүүгээр харуулсан. Одоо тэр хэд нэг юм нөгөө нэг тэр явдаг юмыг зохицуулах гал үзээд тах шиг байна. Ямар үнэтэй явж байгаа, ер нь яаж яаж явах юм гээд Grand World дээр ирсэн байгаа. Grand World 拖到，加油拖到。 Энэ нэг залуу энэ нэг залуу энэнгээрээ нөгөө бид хэдийг хүргэж өгөх биш үйлчлэг үзүүлээд энэний урд тавланг маань авахар боллоо. За нөгөө төндөө суугаад суудсан суудсан. Нэмрийн гол нэмрийн гол миний хоёр бурлын нутгаа. Манай хэд дараачихаа гадар очих чинь. Оо уучлаарай. Оо уучлаарай. Энэ блог хийж дурмжлаад байгаа юм юу гэсэн. Хадмын чи суугаарай. Найз залуучгүй л ингэж ярьж чадгүй. За манай хэд дахиад нөгөө гайд залуу байгаа. Зураг авах гаа. Яасан залуу гинэ? Сайхан залуу. Энэ чинь бүр хөө яа. 啱有啲喂，我問你嘅。 Хэмзийг бичнэ. Энэ бас бараг ирэхгүй шүү. Бичээгүй ярьдгаараа яриад ашигтай дүрс гаруул гээл би ингээд барайл байж байна. Яа гэсэн тэгээ сая идэх гэсэн юм яа. Энд бол юм гоё харагдахгүй. Гоё юм гэхээр таныхаар юу? Яа сэндвич. Гараад ирсэн чинь нөгөө жолооч үдгүй энэ хэдийн царайг хардаа. Намайг барьж идэх үү хоо? Вьетнамд ирчээ солонгос хоол идэх гэдэг. Чи үлэн зөвшөөрж байгаа юм уу? Юу аа? Амар болсон болон штэ наад магтаа барьсан. Би бичээгүй штэ. Бэ би бичээгүй би ашиг Харин бичээгүй харин. Яг бичсэн. Энэ хар энэ энэ манай ажлын хамгийн хил овт юм. Энэ нөгөө ингэ. Гэрч ганц өдөр гар нь амарч тий. Аа. Эднэрийн чинь хоолноос юу л дуу гарахаа болж тийм хоолноос хоол гэдэг юм. Харин тэгээ бичлэг хийгээд хичээсэн ч гэсэн өсөд. Яагаад хүү? Чи дүү ард суугаарай заа. Оо за. Жимс авч идэх юм уу? Энэ их мод юу ч юм болохоор энэ их дуу чимээ шингээж байгаа шүү дээ. Тийм ээ. Хаач байсан. Ямар ч нөхцөл толгой тавиал удчихдаг. Нэг юм ярих гэдэг. Үйлсээ бүр ингээд ямар ч нөхцөл зүгээр энийг энэ хуруунд хахад хангалттай. Тэгээ шууд ингээ унтчихдаг. Энийг ингэж байгаа. Ингэж байгаа. Хүн хэлээл доромжлол инээгээл биш. Одоо өөрөө нөхөрч байгаа шүү дээ. Яасан юм бэ? Андаа гар хүлээ татаарай. Чи одоо Монголд байсан бол аль хэзээ ингээ фэйсбүүкээ одолцсон байна шүү. Аа, сэлбэн гүрэн тэмгүр. Харлаа. Тундан дүүргээ. Хувааж уугаад хоёул сагт. Тэгээ юм халуун да. Бид нэг нэг жимс мимс болж идэл хүний хөл мөл угаагаал тэгэл ингэ тэгэл 21 эзэн эзэн мэдчихэж байгаа хорог зам болохоор амир капитан гүйлээ шүү дээ. Эдгээр бол зам биш ингээл бүх насан туршдаа ингээл энэ халуун газар ингээл хөл угаасан бол хөл угаагаал амьдрал тэгэхээр дэлхийн өндөг болон бид амьдрал өдрийн бадам зөв өндөг өөр нь хийм хаагдах чинь. За за яас их юмдаа санаа зовд юм бэ? Вьетнамчууд нэг гэц гүзээ хийж орхон морхон боодог мод хийж байгаарай. Монгол хоол тэгээд тэр Монголын хөдөө хоёр бол хад жаргалтай амьд явах шүү дээ. Өглөөний минь зовх шоолж штэ. Пүү тавуулаа багтаад ирлээ. Заахан заахан турга турга болтод. I'm sorry that I hurt you. Салт ажилд амжилт хүсье. Сайхан өрөөнд орсон байна. Тий. Миний өрөөний хамтрагч. Чи хүүхдийн өрөөнд орсон юм уу? Нэг нууц vlog хийсэн юм аа. Чи унтсан уу? Оо нууцсандаа л унтсан байж тээ. Аа, нууцсандаа л унтсан байж тээ чи бүр. Янз бүрийн төлөвлөгөө байна уу? Байна штэ гарыг. Бүлдээ явъя. Гэс буцаа буцчих. Би нэг нууц vlog өнөөдөр жингөө л хийлээ. Гэс дуусаад. Дэлгэрмаа. Дэлгэрмаа. Аа ногоон битээ. Дэлгэрмаа. Дэлгэрмаа. За манай хэд уралтан гинэ гэсэн чинь уралдаж байгаа зүгээр юм. Би яг хэрхэн далаацтай хөлөөж хөлөөрөө хэрхэн сайн тууж явах вэ гэдэг юм. You were the champion.